Энэ гадаад зээл дотор хамгийн том дүн эзэлж байгаа нь газрын төс боловсруулах үйлдвэр байгаа. Бараг одоо дамжуулах болоотойгоо 6-7 ихний дүүрэг байна уу да. Тэгээ энд аж үйлдвэрийн байнгын хороо 2025 оны 1-р сард нэг тогтоол гаргасан юм аа. Тэгээ одоо аж үйлдвэрийн байнгын хороонд эрхлэх асуудал эдийн засгийн байнгын хороонд ирсэн байгаа. За энэний гол утга бол нэгдүгээрт энэ төслийн хэрэгжилтийн явцыг жил бүр төсвийн гүйцэтгэлтэй хамт танилцуулж явах гэдэг. Тэгээ энийг энэ 26 оны одоо төсвийн гүйцэтгэлтэй хамт холбогд байнгын хороонд одоо танилцуулах талаар ямар нэгэн мэдээлэл одоо тэр байнгын хороонд тогтоолыг авсан байгаа юу? Нэг. Хоёрдугаарт нь энэ төсөл дээр дахиад нэмж нэгж төгрөгийн зээл авахгүй, дахиад хугацаа сунгахгүй гэдэг ийм одоо даалгавар өгсөн тогтоол байгаа. За гуравдугаарт нь түүхий тосны дотоодын нөөцийг одоо бүрдүүлэхтэй холбоотой. Энийг бол одоо үйлдвэр 28 оны 1-р үлрэлд ашиглалтанд ороход түүхий тосны дотоодын нөөцийг бүрэн бүрдүүлсэн байх гэдэг. За энэ чиглэлээр яг сангийн амд хамааралгүй байх. Аж үйлдвэр эрх зүйн амнаас холбогд хадгалан тушаалтан байгаа бол эсвэл энэ талаар мэдээлэл байгаа бол энэ талаар юу яг юу хийгдэж байгаа юм болоо? Яг миний хувьд санаа зовоод байгаа юм ингээ үйлдвэр маань ашиглалтанд ордог. За түүхий тосгүй болчихъя. Тэгээ одоо сүүний үйлдвэрээр бодох юм бол одоо үнэгээ өөрсдөө бид нар сааж чадахгүй байгаа. Дандаа гадны компани одоо тос олруулж байна. Тэгэхээр үндэсний хөрөнгө оруулалттай ийм одоо төрийн өмчөд газрын боловсруулалт үйлдвэр байгуулагдаж байгаа учраас төрийн өмчөд хайгуул олборлтын үйл ажиллагааг явуулахгүй бол түүхийн эдийн хувьд ингээд ийм хараат байдалд түүхийн эдийн хувьд бол одоо нөөцгүй байдалд орох гэдэг. Тэгээ энэ талаар одоо санаа зовж байна. Тийм учраас энэ гадаад зээлийн хамгийн том хэсэг болох энэ газрын төсний үйлдвэр яг мөн чанар нь бол мөнгнөөсөө гадна энэ одоо үйл ажиллагаатай холбоотой зүйл байгаа. Яг сангийн ам бол одоо санхүүжилттэй холбоотой зүйлийг л хариуцж байгаа. Гэхдээ энийг одоо гүйцэтгэлийн явцыг төсвийн гүйцэтгэлтэй хамт одоо энэ төсвийн гүйцэтгэл дээр заавал одоо оруулж ирээрээ. Энийг одоо бүр албан ёсоор одоо сануулж бас одоо та бүхэндээ хэлье. Тэгээ энэ дээр бас холбогд хариултыг авъя. Баярлалаа. Сангийн сайд хариулъя. За Бадамсрын гишүүний асуултанд хариулъя. Тантай санал нэг байгаа. Энэ 2028 онд энэ төслийг ажилтанд оруулах төсөл бүртгээ дахиж нэмэхгүй байх чиглэл дээр. Энэ утгаар нь одоо Эрдэнэтийн газрын тус дээр сая манай Алтан шагааг тэргүүтэй гишүүдийн өргөн барьсан хуулийг их хурл дээр унсан. Тэгэхээр бид нэр засгийн газраас энэ хуулийг зөвхөн газрын тос Эрдэнэтийн ус цахилгаан станцыгаа одоо гадаад зээлийн төсвийн хязгаараас гаргая гэдэг хуулийн төслийг маргааш засгийн газрын хуралдаанаар хэлэлцээд ойрын хугацаанд нэг яралтай их хурлаараа хэлцүүлэхээр бэлдэж байна. За төсвийн гадаад зээлийн гүйцэтгэлийн тусламжийн одоо энэ гадаад зээл тусламжийн хэрэгжилт гүйцэтгэлийн тайланг бол жил бүрийн төсвийн гүйцэтгэлийн тайланд тусгаад явна. Энэ 25 оны гүйцэтгэлийг бол одоо төсвийн өргөн барихтай энэ оны төсвийн дээр тусгаалan оруулж ирнэ. За газрын тосны түүхэн эдийн хангамжтай холбоотой асуудлыг би дамжин нэм сайдад уламж танд албан ёсоор бичгээр одоо тайлбар хүргүүлэх талаар хэлье. Жаргал сайхан гишүүн асуулт асуу.